За та бүхэнд өдрийн мэнд төргий. За Бадамсаран гишүүний ахалсан ажлын хэсгийн мэдээллийг сонслоо. Тэнд бас нэлээд сайн саналуудыг байнгын хоруудыг ингээд дэглэснийг мэдлээ. Нэмж ч бас санал солилцож оруулах юмнууд байна гэж бодогдож байна. За хөгжлийн төлөвлөгөөний талаар манай боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорон дээр маш дэлгэрэнгүй тодорхой зүйлүүдийг ярьсан. Энд бол их бага туссан болов уу гэж бодож байна. За боловсрол ярьдаг маш олон гишүүд манд байж байгаад их талархаж байгаа. За манай бом учир гишүү миний энэ хажууд сууж байна. За Эрдэнэт үйлдвэрчний хэвлэлээс орж ирсэн маш сайн мэдээлэлтэй, маш сайн зүйлийг бид нар одоо байнгын хорон дээр ярьсан. Тэгэхээр энэ зүйлүүд одоо их дэлгэрэнгүй тусаасаа гэж ингэж бодож байна. За 26 оныг боловсролыг дэмжих жил болгосоо хүн болгон л ярьж байна. Тэгээ бид нар онцгой анхаарах ёстой. Зоригтой ажил хийх ёстой. Зоригтой хөдлөх ёстой. За тэгэхээр санаа зовх зүйл гарч ийн л да. Улсын төсөв маань үнэхээр орлогоо төвлөрүүлж чадах уу? Одоо энэ инфляц алдаад байна. Тэгээ энэ тал дээр одоо орлого төвлөрүүлэх тал дээр асуулт асууж сангийн яамнаас хариулт авъя гэж бодож байна. За бид нар боловсролын жил болгосноор бид хүртээмжийг чанарыг гэсэн үндсэн яг тодорхой хоёр зорилт тавиад тэрлүүгээ чиглээд одоо ажиллаж байна. За хүртээмжийн хувьд бол хүн болгон л ярьж байгаа. За энэ мөрийн хөгжлийн төлөвлөгөөнч туссан байгаа. 95 сургууль, 95 цэцэрлэг, 108 сургууль гэдэг тоо явж байгаа. Энэ бол шинээр барих сургууль цэцэрлэгийн тоо юм байгаа шүү. Шинээр барих нь. Энэ яагаад юм шинээр барих зүйл гарч ирсэн бэ гэвэл сургалтын чанар тэр хүүхдийн дац цэцэрцэнтэй холбоотойгоор бид нар тооцоол хийгээд гаргаж ирсэн тоо байгаа. Тэгвэл одоо боловсролын яамнаас одоо цаашд өөрөө гаргаад явдаг насжилттай холбоотой, за ашиглалтанд муудснаас холбоотой барилгууд, за мөн спорт зал шаардлагатай, урлагийн одоо танхим хэрэгтэй энэ гэсэн энэ өргөтгөлүүд хэрэгтэй гэсэн энэ зүйлүүдийг бол төлөвлөгөөний дагуу бас явах ёстой. За дээрэс нь ахаад бас хөрөнгө оруулалтын хувьд бол тоног төхөөрөмж лабораториудыг одоо гаргах тал дээр бид нар бас сайн анхаарах ёстой. За тэгээд энэ зүйлийг хилээд түүнээс одоо нэг 95 сургууль, 95 цэцэрлэг, 108 сургууль барьчихаар болчихно гэсэн ийм зүйл бол биш шүү гэдгийг бас бүр ахиж хэлмээр байна. Тэгээ нэг богино хугацаанд их хурдтай бэлтгэлээ сайн хангаж хийх хэрэгтэй. Тухайлбал одоо нийслэлээр бэлтгэл хангах гэдэг асуудал бол чухал байгаа. Нийслэл энэ жил 45 сургууль барина гэд оруулж ирсэн байж байгаа. Нийт одоо 40 сургууль барина гэд тэр 40 сургуулийнх нь байршлаа гаргаж ирэх ёстой. Тэгээ одоо хүртэл байршлаа тодорхой гаргаагүй яваад байдаг. За дээрээс нь байршлаа гаргасны дараа зураг хийгдэх ёстой. Зураг хийгээд техникийн нөхцлүүд авах ёстой. Энэ маягаар тэр тендерт оруулах бэлтгэлээ одоо сайн хангах ёстой. Энэ дээр бас сангийн яам ч гэсэн бас сайн шахаад боловсролын яам анхаарал явах ёстой. Тэгэхгүй бол бидний энэ хуучин төсөв маань одоо яагаад төсөл хөтөлбөрүүд хэрэгждэггүй вэ гэвэл сангийн яам зөвшөөрөөгүй. Яагаад зөвшөөрөөгүй гэхээр бэлтгэлээ одоо сайн хангаж ордгүй юм байна. Тэгээ одоо би бол бас боловсролын яам нийслэл рүү ингээд шахаад байгаа. Тэгтэл өнөөдөр болж байгаа гэж яриад байгаа мөртлөө яг ажил нь бол 100 задгаа явж байгаа. За энэ дээр бас боловсролын сайдыг бас анхаарасаа гэж бодож байна. За мөн боловсрол төр хувийн хвшлийн түншлэлийг ямар одоо хөрөнгө оруулалтуудыг татахаар төлөвлөсөн байгаа вэ? Одоо татварын 1% хөнгөлтүүдийг бид нар бол одоо яг төрийн сургуулиудыг барих, энэ төрийн сургуулиудын лаборатори тоног төхөөрөмжийг дэвшлүүлэх энэ тал дээр анхаармаар байгаа. За тэгээд за эдгээр зүйлүүд би хариулт авъя. За 13 цаг болж байна. Чуулганы хуралдаан өнөөдөр цаг хугацаатай шилжих нэлээд олон асуудлууд байгаа учраас 13-аас 14 цагийн хооронд бас үргэлжлүүлээд тэгээд өдөөс хойш хуралдаан шууд үргэлжлэнэ. За улсын хурлын гишүүн Галуутрах гишүүний асуултанд 4 номерын микрофон дээрээс сангийн яамны төрийн нэрмжийн дараа. За гишүүний асуултанд хариулъя. За төсвийн орлого бол 2000 энэ оны эхний 4 сарын байдлаар бол тэнцвэржүүлсэн орлого 800 гаруй тэрбум төгрөгөөр тасарсан үзүүлэлттэй явж байгаа. Өнгөрсөн оны мөн үетэй харьцуулах юм бол 1.2 их найдаар тасарсан юм үзүүлэлттэй явж байна. За эхний 4 сарын байдлаар бол 25 сая төгрөг нөрсөн экспортлсон. Өнгөрсөн оны мөн үетэйгээ харьцуулахад бит хэмжээ нь бол адилхан байгаа боловч үнийн хувьд бол бууралтай байна. За үн бол нөрсний үн бол ялангуяа үн бол 44% буурсан. Энэтэй холбоотой гол төсвийн орлогын бууралт бол
өсөж байгаа. Тэгээд одоо экспортын бит хэмжээндээр бууруулалт гараагүй үнийн өсөлтийн гэсэн яг үнэн бол яг цэвэр зах зээлээс хамаарат хөдөлж байгаа учраас энэ дээр бол бид олон улсын байгууллагуудын болон дэлхийн эдийн засгийн нөхцөл байдлыг бол ажиглаж байна. Хэрэв үн буурахгүй яг энэ хэвээрээ он дуустал үргэлжлэх юм бол төсөв бол нийтдээ 2.3 их найдаар буурах бол ийм хандлагатай байгаа. За нөгөө талдаа засгийн газар сангийн сайдаар ахлуулсан экспортыг нэмэгдүүлэх ажлын хэсэг гараад бол холбогдох байгууллагын төлөөлөлт бол ажиллаж байгаа. Энэ хүрээндээ экспортоо нэмэгдүүлж чадвал энэ бууралт бол буурна гэдэг ийм байдлаар бол засгийн газраас бол холбогдох арга хэмжээнүүдийг аваад ажиллаж байгаа. За Наранбаяр сайд нэмж хариулъя. За боловсролыг дэмжих жилийг бас одоо ингэ дэмжиж хамтдаа ингэж зүтгэж байгаа нийт улсын хурлынхаа гишүүдэд бас талархал илэрхийлье. Галуудрах гишүүний асуултад хариулахад нийслэл 40 байршил дээр одоогоор яг газар чөлөөлөлттэй холбоотойгоор ирүүлээгүй байна. Бид бас нэлээд шахаж ажиллаж байгаа. Энийг ингээ ирсэн үед бол энийг хурдан хийгээд одоо энэ эх жилийн төлөвт оруулахгүй бол үнэхээр амжихаа болж байгаа. Энэ дээр би ч гэсэн яг адилхан санаа зовж байна. За хоёрдугаарт бол яг энэ 2030 он гэхэд нэг 88,000 хүүхэд бүр цэвэр нэмэгдэх гээд байгаа. Тэгэхээр энэ зориулаад одооноос ингэж барьж эхлэхгүй бол үнэхээр болохгүй энэ цоо шинээр баригдах 108 сургууль 95 цэцэрлэг. Дотор нь бол бас энэ хүүхдийн тоног төхөөрөмжийн сургалтад хэрэгтэй бүхий лабораторийн тоног төхөөрөмжтэйгөө бүх зүйл нь одоо 5 тухтай ийм сургууль байх ёстой гэсэн байр суурийг бол боловсролын яам барьж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр төсөө бүрэн тусгаж ажиллана гэдгээ энэ чуулганы энэ дээр хэлье. За яг ийм учраас бас түрүүн галуудрах гишүүний ярьж байгаа. Галуудрах гишүүн бас манай улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсгээр байгаа тийм ээ. Төсвийн дүн шинжилгээ хийх, төсвийн цаглбартай холбоотой. Тэгээд төсвийн хөрөнгө оруулалтын бэлтгэл хангах ажлыг ер нь эдийн засгийн хөгжлийн яамн дээр бүр тодорхой бүтцтэйгээр ингээ хийж явахгүй бол тухайн сайд нь хариуцуулцдаг, нийслэлийн хот хэрвээ одоо газар чөлөөлтийг нь хийхгүй, зураг төсвийг нь хийхгүй, энэ ажлыг нь хийхгүй бол ингээл эх оны төсвүүдээр үл тавигдахад ялангуяа Улаанбаатар хотын хувьд хөндөл болно гэсэн үг л дээ. Тэр яг бэлтгэлийг төсвийн хөрөнгө оруулалтын бэлтгэлийг хэн хариуцах вэ? За худалдаа авалтын худалдаа авалтын агентлаг хариуцлага гэдэг энэ асуудлыг бас манай ажлын хэсгээр бас нэлээд гараад манай зөвлөмждөр бас ажлын хэсгийн зөвлөмждөр бас гарсан байна. За галуудрах гишүүн нэмж тодруулах уу? Би тэр хувийн хөвшлийн түншлэл дээр бас хариулт авъя. Тэр татварын 1% холбоотой боловсролын салбарт ямар хөрөнгө оруулалтууд яаж төлөвлөж байгаа зүйлүүд юу байна? За тэгээд ер нь бол бид боловсролын реформ гэж ярьж байгаа бол ерөөсөө сургуулийн реформ байгаа. Тэгэхээр манай энэ боловсрол сургалтын чанар маань хүүхдтэй очих хэвээр. Тэр ганц төмөр сайд хэлнэлээ л дээ. Цөм хөтөлбөрөө сайн үзэл санаанаас нь сайн ойлгоо та хэд гэдэг ингээд хэлээд байна. Өнөөдөр үнэхээр одоо багш маань ингээд дутцсан 4,000 5,000-аар дутаад дахиад шинэ сургуулиуд гарч ирэхээр ахаад төдий тооны багш нар бас ингээд дутагдаад багш нар ажилласаа ингэж их гарч байгаа хурд нь нэг 10% төрчээд байдаг. За багшаар ажиллаж байгаа хүмүүс нь 38.5% түрүү сайд хэлнэлээ. Ийм хувьтай байдаг. Ийм байж байгаа үед бол одоо бид нар яг бодитоор л яг энэ багш нарыг татах энэ багшийн нөөцийг оруулах энэ ажлыг л өнөөдөр яриад байгаа юм л та. Түүнээс одоо үзэл санаа мөн чанараа бид нар